Байна уу? Оо, миний сууч ба. Байна уу? Байна уу? Байна уу? Мөнх талаагч дээрээ. Би байна. За, өдөр мэндийг хүргэе. Сайхан амарсан уу та? Сайхан гоо. Оо, сайхан. За, бид нар нийслэл Улаанбаатар хотоос удастай мэндчүүлгээ онлайнаар жугаас тантай холбогдсон байгаамаа. А энэ өмнө танд төрсөн өдрийн баярын мэндийг хүндэтгэн хүргэе. За, баярлалаа. За, энэ сайхан өдөр манай радиогоор дамжуулаад хайртай үр хүүхдүүдээс нь болон ач зээ нараас нь мэндчилгээ илгээсэн байгаамаа. А хүүхдүүдийнх нь илгээсэн мэндчилгээг дамжуулж өгөх гэсэн та хүлээн аван сонсох боломжтой байна уу? За, тэгвэл тийм гар утсаараа сонсоход болно та. За. За, тэгвэл дамжуулж өгье танд. Нууцсан л шаач. Юуны өмнө хайртай ээждээ энэхүү гайхалтай сайхан өдөр мэндийг хүргье. Боцоо заяа хайрдан унгаж төрүүлсэн ээжийнхээ буйныг бурхан зүрхний угаас дээдлэн хайрлаж явъя. Орчлонд бидэнд гэрэл түгээхийн эхлэл онцгой энэ өдөр бол бидний ээжийн төрсөн өдөр юм аа. Илсэн говийн ширхгийн тоогоор ээждээ бид дэндүү хайртай. Эвэлсэн сөвгөн залгилсан болохоор ээж минь та бүхнээс илүү юм шүү. Ямар ч цаг үед үргэлж хүүхдүүдээ гэдэг ийм сайхан ээжтэй дээ хүүхдүүд нь үнэхээр их баяртай байдаг. Сайхан ээжээрээ бас үргэлж бахархаж явдаг юм шүү. Таныхаа санааг зовоож, ээжигээ уурлуулж, гомдоож байсан бол хүүхдүүдийгээ уучлаарай. Ээждээ аз жаргал, эрүүл энх, сайн сайхан бүгдийг хүсье. Миний ээж бие сайн бодоорой. Өөр хүүхдүүд бидэнтэйгээ үүрд хамт байгаарай, танд хязгааргүй хайртай шүү гэдэг дуучин Баясгалангийн дуулсан Мөнхийн дэргэд ээж минь хэмээх сайхан дууг тань зориулсан байгаамаа. За, баярлалаа. За, хоёлаа хүүхдүүдийнх нь тань зориулсан дууг сонсоод эргээд холбогдъё. Та утсаа битгий салгаарай. За. За. Сүтэнгэрийн чичрэж уйлахад минь сэлүүнэж минь цуга хонсон шөнө одноос олон байгаадаа зулай дээр минь зэнбэрсэн бурхан ч юм уу да ээж минь заяа буйны минь тэгшилсэн хорвоо юу да ээж минь тууны сэж урагнаж дуудахтан ойрхон байла үлэн сүдэр зайчилж үнсэхлэн ойрхон явъя. Бүрэн дээр минь мандсан наран юм уу да ээж минь нүдэнэ хит минь харагдсан тэнгэр юм уу да ээж минь зулай дээр минь зэнбэрсэн бурхан ч юм уу да ээж минь заяа буйны минь тэгшилсэн хорвоо юу да ээж минь тууны сэж урагнаж дуудахтан ойрхон байла үлэн сүдэр зайчилж үнсэхтэн ойрхон явъя. Өнөөдөр төрсөн өдөр нь төхөөж байгаа хайртай ээж мөнх талаад төрсөн өдрийн баярын мэндийг хүргье. Сайхан ээжтэй хязгааргүй хайртай шүү гээд өрхөө хүүхдүүд Азценараас нэлгээсэн мэндчилгээг дөнгөж сая бид хүргэж дууслаа. Зэрэгэд мөнх талаа эгчтэйгээ холбогдъё байна уу? Аа. За, тэгэхээр бид нэрээ бас бичлэг болон хадгалагдаа болдох юм аа. Энэ хүмүүчээ танд хайртай хүүхдүүдтэй хандаад хэлэх үг байгаа болов? А, баярлалаа. Тэ хүүхдүүдтэй энэ хорвоо хамгийн сайн сайхан хүсье. Баярлалаа. За, тэгэлгүй яах вэ? Таных амьдралд бас энэ нурвагийн хамгийн сайхан бүгдийг үсэ. Амьдрал нь ургалж аз жаргалаар дүүрэн байгээ. Та минь биесээ бодоорой, урд насалж удаан жаргахыг таньда хүсэн өрөөё. За, өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Баяртай. Happy birthday to you. Happy birthday to you. Happy birthday, happy birthday,